자, 샘베트노, 자, 이 녀들이 민디 그리야. 자, 이 녀다, 비다, 닥스다, 우유, 바슬, 아트코인, 인클라, 줄고, 흐시틀레. 자, 되게다, 닥스, 2.5, 우유, 닥스, 허이르만, 오르트노르다, 아트 애플리케이션으로 비다, 아트코인, 버틀다, 자, 오르트노르다, 자, 딘디리, 알지, 버틀노르다, 히트치대, 버틀치대, 버틀치대, 자, 다, 인클라, 히르흥, 알지, 히르흥, 히르흥, 몽고, 징글, 히르흥, 히르흥, 즐거 우요. 자, 티켓 없는 것을 비다 아트 아파트 아트 카시 아자 티켓 아트 코인 비트가 또 허일 단스타 베스 모습 또 어떤 인디로서 신 허일 브라 조금 아트 카시는 배하다가 자 티켓 없는 것을 아트 코인이 뭐냐 또 단스반에 또 닥스로 실생 그저 그렇게 자 티켓 호칭 어떤 비트니 호텔 때 잡지서 또 미니 호텔 또 수명 또 선송 고친 줄한 코인 만으로 어떤 인디로 인기 배지가 자 티켓이 인디서 또 야자 닥스로 가요 모습으로 야지 니가 아, 자르튼 자크로고 할포기 또 미들고 조금 부르고 하다. 자, 인클라를 인제울고 어떤 기질만 하시지나. 자, 특히 비디클리드 유니트로는 또 닥스 지금인 로봇으로 부르트글슨 바뀌었대. 이러고 다 부르트글슨으로 또 마샤마르한 요런 가로츠의 몽글 가로츠인 넘어서 바뀌었대. 자, 어떤 한도 조금 몽글인 가로츠의 글로서 팀치지가 임시고 빌리. 자, 되게 대리신 우리 한 어떤 이르기스트인도 가래 비치에 та бол ингээ бүртгүүлч нэ. За миний хувьд бол бүртгүүлч гисэн. За ингээ доор нь бол одоо хослууд байж гин. За хослууд гэхээр ойлгомжтой. Биткойн болон Монгол төгрөг. За ArtX буюу ArtCoin маань байж гин. Тэгээ за ингээ дараа нь одоо захаалгууд маань байж гин. За тэгээ дараа нь арилжаа гэдэг одоо болон маань байж гин. За арилжаан дээр бол мэдээж авах зах зарах мөн ханшин гэдэг байж гин. За одоо бол 991 төгрөг 04 мөнгөр бол зарагдчих жишээтэй тийм ингээ байж байгаа. За тэгэхээр энэ дээр бол хитвч гэсэн болон гарч ирсэн байна. За тэгэхээр хитвч дээр бол MNT төгрөг буюу төгрөгийн данс. За тэгээд дараа нь RDX буюу таны DAX дээр байгаа коинууд. За энэ коинууд маань бол хууч нэг ард ап дээр байсан коинуудтай бол одоо салангад гэж ойлгох хэрэгтэй. За энэ DAX дээр буюу одоо энэ exchange та бирж дээр одоо өөрийнхөө одоо коинуудыг бол авчираад За энэ дээр бол зарсан цахирын зарцуулж бас болно. За RTTD бол мэдээж нөгөө security token байгаа. За тэгээд дараа нь биткойны данс байх чит. За тэгэхээр бид хэрвээ ард MNT-ийн одоо энэ дансаа цэнэглэх юм бол одоо яа цэнэглэх вэ гэдэг ойлгохгүй байгаа бол энэ дээр бол одоо цаавар өгё. За цэнэглэхийн тулд эхлээд та бид ард application руу орох хэрэгтэй. За ард application руу ороод үйлчлэгээ гэдэг одоо цэстэр дараад за энэ дээр тан гэсэн бүртгэлийн одоо тийм цэс үүж байгаа. За тан дээр дараад за энэ дээр төгрөг татах, оноо татах гэдэг ингээд хоёр жоохон бүрхэг нэртэй байгаа. Уул нь бол энийг бол нэлийн тайлбарлаад өгсөн бол зүгээрсэн болов. За оноо татах гэдэг дээр нь дарахаар бид арт койныхаа өөрийнхөө данснаас одоо энэ байгаа миний нийт боломжит байгаа энэ одоо койныг дакс руугаа татахыг хэлчих. Нэгсэн доо би 3500 коиныг регистрийн дугаараа бичгээр нөгөө бүртгэлтэй оо хаяглагч орчин гэсэн үг шүү дээ. Ингээд дарах юм бол миний DAX руу энэ 500 коины шимтгэлээ оо төлөөд орно гэсэн үг. А тэгвэл төгрөг татах гэдэг нь төгрөгөөр DAX-аа цэнэглэх гэж ойлгох хэрэгтэй. За тэгвэл төгрөг татахыг дээр бид дараад за миний hard cash дээр байгаа мөнгө 7723 мянга байна тий. За эндээс би жишээ болгоод таник 50,000 төгрөг явуулъя. За энэ бол гүйлгээ нь бол 300 төгрөг орчим бас юм блэ. За тэгээд би регистрийн дугаарыг бичээд за ингэ бичсний дараа улаан канопыг дарахаар за энэс өмнө цөмөрөө буцаад дагслах орё. За өнөөдөр миний хувьд бол Монгол төгрөгийн дансан дээр 31,770 төгрөг байгаа юм байна. За тэгэхээр бид сэнийглэхээс өмнө энэ мөнгө харчий те 31,000 төгрөг байгаа. За энийг бол орлого гэдгээр ороод цэнэглэе шүү гэдээ ингээд гараад ирчихсэн баа тий орлого болохын тулд хийхин тулд DAX цэнэглэх гэдэг зэсийг ашиглаж орно гэж хаад үндэ бол энэ нэр нь өөр байгаад байгаа. За тэгэхээр 31,770 төгрөг байна гэж ойлгох хэрэгтэй. За тэгвэл бид 50,000 төгрөгө оруулъя гэж бодъё. За регистрийн дугаар. За та ихтэлтэй байна уу? Тийм ихтэлтэйгээд ингээд ихэр гүйлгээ амжилттай. За гүйлгээ амжилттай боо юу миний Hard cash-ийн данснаас бол 50,000 төгрөг маань яваад өгчихсөн байна. За энэ нь хаашаа орсон бэ гэвэл refresh хийхээр 81,770 төгрөг буюу
миний сайн 50,000 төгрөг одоо ингэ шиг ороод ирлээ гэж одоо та бүхэн ойлгох нь байна. За тэгэхээр орлогыг бол ингэж хийдэг байна. За зарлагыг бол мэдээж зарлагын дүнгээ бичээд тан кодоо буюу сайн код дээр байгаа энэ кодыг аваад тан гэдэг кодыг аваад за ингээд зарлагаа бол буюу DAX-аас одоо арт аппликейшн руу мөнгөө олон ингэ татаж авч болох юм байна шүү. За тэгэхээр ингээд хитвчтэй маань мөнгө нэгэнд ороод ирчихсэн тохиолдолд бид одоо арилжаа гэдэг дээр дараад арилжаагаа үсгэж болно. За тэгвэл арилжаагаа хийхин тулд эхлээд за одоо хамгийн бага үнэлгээтгээр зарах нь бол 192 төгрөг 50 төгрөгөөр 50 мөнгөөр одоо зарыг гэж юм тий 100,000 ширхгийг тэгвэл за энийг хуцсан мөрөөр бодлооч авъя гэж жишээ болгож үзгэд авах гэж тарлаа 122,000 122 төгрөг 50 мөнгөөр бид за хамгийн багта 100 ширхгийг авдаг тий 100 ширхгийг авъя буюу 19,250 төгрөг. За ингээд 19,250 төгрөгөөр бид энийг худалдаж авъя. За тэгвэл би 122 50 арай үнэтэй байна гэж ойлгуул би 122 40 одоо 122 одоо 30 гэдэг ч юм уу тий. За ингээд би оруулчих. За ингээд 122 30 гэдгээр би оруулахаар одоо амжилттай гэж байгаа. За энэндээ бол амжилттай биш зүгээр таны захаалгыг амжилттай оруулла гэж байгаа. За тэгэхээр одоо сан дээр бол бидний саяны хэлсэн 100 төгрөгөөр 100 ширхгийг 122 30-аар авъя гэдэг захаалг маань ингээд ороод ирж байна. За энийг яаж харах вэ гэхээр доор нь бол нээлттэй захаалгууд гээд гараад ирнэ. Тэгээ энэ дээр RTX MNT хослолыг би давхтаа үнэн 122-оор 30 төгрөгөөр авъя буюу одоо 100 ширхгийг авъя гэж байна. За биелэлт нь бол биелээг байгаа. За энэ дээр хэрвээ та үнээ одоо буруу оруулсан байна гэх юм бол цуслаг гэдэг кономон дээр дараад цочилж болох жишээ тий. За ингээд бидний захаалаг хэрвээ биелэх юм бол хитвчээс тань мөнгө нь сая одоо 72 71,700 байсан бол одоо ингээд гараад RTX дээр буюу одоо coin дээр чинь 99 coin дээр чинь нэмэгдээд ингээд орох юм байгаа шүү. За ингэж DAX-ийн одоо шинэ юм дээр бол арилжаа хийх нь байна. За тэгэхээр та хэрвээ мөнгө DAX-лог оруулах гэж байгаа бол үйлчлэгээ зэсгээ тан гэдэг зэсээр ороод төгрөг татах буюу төгрөгөөр цэнэглэх оноо татах буюу оноогоо цэнэглэх гэж ингээд ийм дарааллаар бол хийх юм байна шүү. За ингээд хэрвээ та арткойн хэрвээ ингэж худалдаж авах нь бол ингэж худалдаж авах юм байна. За мөн биткойн болон арткойны талаар бол манай сургалтууд байгаа. За биткойн 1-1 буюу бүрэн төгс сургалт буюу 11 хичээл 43 одоо бүлэг 11 бүлэг 43 хичээлтэй манай сургалтанд та бүхэн хамрагдаж болно шүү. Гэдгийг та бүхэндээ хэлмээр байна. За ингээд анхаарал тавьсан ёдолд баярлалаа.